та Монгол улсын 32 дахь үндэсний сайдаар тохон томилогдож байгаа даа. Би чин сэтгэлээс их баярлж байна. Би Монгол улсын ерхий сайдаар 5 жил ажиллалаа. Энэ 5 жил ажиллах хугацаанд та 3 жил надтай хамт ажиллаж, миний хэрэглэх газрын дагуу энэ улс орныхоо төлөө баяргүй сэтгэл өчн зүтгэсэнд би их баяртай байна. Та бол одоо 41 настай эдэл залуу. Монгол төрийн энэ хүнд ача талын нуруунд өнөөдөөс эхлээд бууж байна. Та бол улс орнодоо ихийг хийж бүтээх ийм одоо их хөрөнгө гэсэн сэтгэлтэй, эдгэртэй, дэлгэртэй, бодрог, сонголтгүй ийм одоо мон гэж би дотоо бодож явдаг. Та бол бүгд вакцинаас ахуулаад Монголын залуучдын байгууллага, номын байгууллага, төрийн байгууллага олон жил ажиллаж бэлтгэсэн ийм туслахтай Монголын одоо залуу устдагчнууд хэвнийг өдөртөгч болж байна өнөөдөр. Дээр нь таныг би нэмцэгтэй цаг үед улс орноо зөв мөргөн өдөртөж, ард түмнийхээ өвнөгдлийг сахин хамгаалж, улс орныхоо хөдлөөр хоёугаа сэтгэлээр хүчин зүтгэнэ гэдэгт би огт хэрэгцэхгүй байна. Ингээд ихэнх хүндэд Монгол улсын ерхий сайдад танд энэ засгийн бүлгийн төвийг залуулж өгье. Болон хүндэл өгье. За ихэнх үед Монгол улсын 31 дэх ерхий сайдын цаашдын аж амьдрал, улс төрийн карьерт өндөр амжилтыг хүсье. Тэгэхээр таны засгийн газрын боломж бодлыг үргэлжлүүлж илүүсэн том бүтээн байгуулалтыг дуусгаж, өдрөг хасгийн тэмцлийг үргэлжлүүлж, энэхүү том хөгжлийн намрыг түлхүүлэн Монгол улсын хүчил твшилд түүхэн тийм эмцэгтэй цаг үеийг, түүхэн хариуцлагыг бас үүрэх болно гэдгээ илэрхийлье. Тэгээд тантай нэг кабинет, засгийн газрын хэрэглэх газрын дараа 2 удаа ажиллах болно. Нэр төрийн хэрэг байсан. Олон зүйлийг сурсан. За мэдээж таныхын ажлыг авахуд бол маш амаргүй сэтгэлзүй надад байгаа. Гэтэл надад хичээн бүлэн ажиллах чинхүү хүсэл Монгол улсаа өөрчлөх олон хамтдаа төвшүүлэн тасан зорилго зорилтуудаа хэрэгжүүлж нэг өдөр хамтдаа тууц ажиллах нэг төлөвөөс эхлээд энэ бүхний гүйцээх одоо чинхүү асуудал мөрөдл эрмэлзэл хариуцлага байна гэдэг бас танд илэрхийлээ. Тэгээд маш их баярлалаа. Шинэ үеийн төлөө зурж байгаа гэж шүү. Монголын залуу үе хамтдаа шинэ үеийн төлөө зурж Монгол улсын ерөнхий сайдад хөндөгдөж байна. Сайн байна. Дөрвөн намын төлөөлтөө би дагтаа усыг бол хэрэгтэй. Тэмж сонгоцсон байдлаа баяр хүргье. Сүүлдээ амаргүй хатгалтаа засцод юм бас эрсдэлтэй амаргүй үед ерхий сайдаар томилогдож томоохон шийдвэрүүдийг гаргах систем үзэгтэй үед томилогдож байна. Өнөөдөр ч улсын хурлын чуулган бол харцангуй шуурхай боллоо. 31 дэх ерхий сайд хүлээж шүнл голцоо шүнл 12 мөрөөрийг юугаа авчихсан. Дамгаас алдчихсан. Одоо шаарцан гарт орчлоо. Одоо танк маш шуурхай бүрдүүлээд. Сангадрын танк маш шуурхай бүрдүүлээд. Ажилдаа орох юм шаардлага. За үндсэн хуулийн өөрчлөлтөөр ерөнхий сайд кабинетаа өөрөө бүрдүүлнэ. За нэг ёсондоо сайдуудаа томилох эрх нь ерөнхий сайдд байгаа. За эрх баригч намын гинсээс эхлээд улсын хурлын зарим гишүүд ч сайдын судалд яригдаж эхэлсэн. За энэ талаар бид Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн даргаас дараах байр суурийг сонирхлоо. Гэтэ бүтцтэй холбоотой асуудлыг хөндөхгүй гэдгийг сая оюу эрдэн сайд үндсэндээ хэлжлээ тийм ээ. Тэгэхээр бүрэлдэхүүний асуудлыг бол аль болох богино хугацаанд улсын хурлд оруулж ирж шийдвэрлэхтэй. За миний хувьд засгийн газарт ирж ажиллахгүй. Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн даргаа үед намын шинжилгээг өндөр түвшинд аваачиж ард түмэн энэ улс төрийн намын шинжилгээг алга дашиж хүлээж авах төр хэмжээнд хүртэл би намын ерөнхий нэр эмчгийн дараа ажилла өргөжүүлж гинэ гэсэн юм бодолтой байна.
За эдийн засгийн нөхцөл байдал, ковид гээд нөхцөл байдал хүндхэн байгаа учраас энэ 7 өнөختөө багтааж ерөнхий сайд өөрийн кабинетийн сайд нар улсын их хурлд танилцуулах төлөвтэй байна. За шинэ ерөнхий сайдыг томилох улсын их хурлын чуулганы нэгдсэн